Засгийн газрын шилэн ажиллагааны хүрээнд төрийн өмчлөлт компаниудын төлөөлөгч үүдэлт зөвлөлийн гишүүдийн нэрс илүүлсэн уг мэдээлэл төрийн өмч болгох зүйлтийн газрынхан олноор дурлагдсан юм а. Энэ нь ямар нэгэн хууль зөрчсөн үйлдэл биш бөгөөд хуулиар хүлээсэн чиг үүргийнхээ хүрээнд тус байгууллагын мэрэгжилтнүүд төрийн өмчлөлт компаниудын туцад багтаж ажилладагтай холбоотой юм а. Жишээ нь тус байгууллагад хариалттай дэлгэрмэг хүний нэр 5 компани төлөөлөлт удирдах зөвлөлд хамааралтай байна. Энэ нь нэг хүн 5 компаниас цалин авч байна гэсэн үг биш бөгөөд ижил нэртэй 2 өөр хүний мэдээлэл юм. За тухайлбал тус газрын хуулийн хэлцээний дараа дэлгэрмэг Монгол газрын цус боловсруулах үйлдвэр Монгол шуудан гэсэн 2 төрийн өмчийн компани төлөөлөлт удирдах зөвлөлд багтдаг. Ижил нэр бичигдсэн нэг хүн олон төлөөлөлт удирдах зөвлөлд багтдаг гэдэг ойлголтыг бусдад төрүүлжээ. За ер нь тус газрын хэлцээний дараа мэрэгжилтнүүд дунджаар 2-оос 3 төлөөлөлт удирдах зөвлөлд ажиллаж байна. Энэ нь төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээд төрийн өмчийн төлөөллийг хэрэгжүүлэх журманд нийцэж байгаа. Өөрөөр хэлбэл төрийн өмчийн төлөөллийг хэрэгжүүлэхээр томилогдсон төрийн захиргааны албаа авч 2-оос илүүгүй төлөөлөлт удирдах зөвлөлд байна гэдгийг хангаж байна. Төрийн өмч компани засаглалыг сайжруулж байгаа бол нийт гишүүдийн 3/1 нь төрийн өмчийн төлөөлөл байж болно. 3/2 нь 3/2 нь олон нийтийн төлөөлөл байх шээ. Хараач тузын гишүүд төдийн олон байж ич тийм үү? Тэгжи тухайн одоо төрийн өмч компани шаардлага тавьж явах шээ. Тузын төвшөнд. Тэгэхэл юм уу сайжна. А тэгхгүй сайжрахгүй. А үгүй л өмчийн одоо өмчлөө өвдөх юм бол 34% нь ядаж хөрөнгөний менежер нэг тавьжл компани болох чийж тэн дээр одоо өмчийн эзэд би болж ийж хяналт тавьж сайжрна. Засгийн газраас хэрэгжүүлж байгаа шилэн ажиллагааны хүрээнд нууц далд байсан мэдээллүүдийг ил болгоод байна. За тодруулбал төрийн болон төрийн өмчийн оролцоотой 71 байгууллагын төлөөлөлт удирдах зөвлөлийн 600 гаруй хөгшүүний нэрсийг зарласан. За мөн 58 байгууллагын төлөөлөлт удирдах зөвлөлийн 500 гаруй хөгшүүний цалингийн мэдээллийг ил болгоод байна.